Өөрөөсөө илүүтэй өснө гэхээс ер нь жоохон өөрөөсөө дутуу хүн бол ер нь авах жоохон доргүй. Ер нь ядарч байгаа үедээ л ганц нэг авна гэхээс ер нь их нэг доор ядарч байсан гэж хэлж болохгүй. Ер нь илүү л авч ирсэн, дандаа урагшаад. Би ч ам авахад нь өмнөөс нь аягүй айдаг гэсэн шүү дээ. Яана ямар аймар хүн авдаг юм гэл. Жижиг сөхөд анх гарч ирж байлаа, тэгэл хөөх наа чи өстө мундаг аймар хүүхэд юм аа. За чи ам авахтаад очоод авчив даа гэл. Очоод авчиж байгаа юм чи шууд. Тэгэл гарч ирэл ямар байна гэл нэг ингээл нүд ирмэл. Юугаар ам авах гэж бас нэг даваа шүү дээ. Бас нэг даваа шүү дээ. Ухаан даваа. Бас ам авах хэцүү. Одоо ер нь бүхий тайлбарлавал цаг хугацаа их аль талдаа баруун уу зүүн үү тэр янз солгоо юу хийдэг вэ гэл тэгсэн ч бодож тэгэл тунгаа шинж багш нараас зөвлөдөж тэгэл нэг авна шүү дээ. Тэгээ даваа болгон ер нь баяр баясгалан даваа болгон ер нь бас тулаан тэгэл хамгийн их баярлсан бол одоо тэгээд хачин болж л ус их баяр бас нэрээ авъя гэснээр л авчдаг. Ямар ч би ажил хүн багштайгаа хэрэлдэж байгаа хүртэл бас буруу ам авч л бас. Буруу ам маяа гэдэг чинь заавал буруу биш. Тэр бүхээс бас айх биш. Тэр бүх бэлтгэл сайтай байсан учраас ажил хүн багш авахуулаагүй битгий ав гэж яхад нь би авчихсан. Би өөрөө бас тэр бүх чиний энэ бүх чи эвгүй шүү дээ гэжсэн. Тэгвэл би тэрнээс бүр эвгүй шүү дээ гэж хэлээ. Та давж ирсэн үү? Тэгээ давна. Хэн байсан бэ? Юу нэ? Давна. Юу нуухад цэв ах байсан. Аа. Тий. Усын цэв ах. Үнэхээр сайн байсан үе. 1988 89 оны үед дөрвийн доо амладаг байсан шүү дээ. Тэгэхэд амлаж аваад багштайгаа хэрэлдээд битгий аваа гэдэг тахад би авна. Барилдах цол өгсөн юм байна. Бас тухайн үед бас хаатай байсан.